би хоньны мах иддэг. Гэхдээ би хоньа амьддаг. Би бас уух дуртай. Гэхдээ би өнөөгөө хөвгдгүй. Зүгээр дэлгүүрээс үгээ хөдлөж аваад цай чаж уудаг. Манай хотыг Парис гэдэггүй. Манай мөнгийг доллар гэдэг. Гэхдээ бид Улаанбаатар хотоо нийслэж авч чадах бүх зүйлээ төгөргөөр хөдлөж авдаг. Би ханкаар сайн ярь чаддгүй ч гэсэн яг огоор мэл шалгаж Лакин усгаар найз нартаа торохгүй мэс бич чадна. Өндөргийн зан мазар мантхас цаатны тухай би номноос л үссэн. Гэхдээ би тэднийг эгэлж жирийн монгол хүмүүс байсан гэдэгт итгэдэг. Төрийн нүс өлдөршөө гэж хөхтөн гэртэн залбирдаг ижийтэй хүн би. Ээж маань надаар бас гэр бүлэрэн бахархдаг. Харин манайхан Чингис ханаар тэрний байгуулсан их гүрнээрэн бахархдаг. Их орноос Азийн бар байдгаа Азийн аслан болно гэдэгт итгэдэг. Хулан дахийн үтгтэй бүхэн хавтгай бэлчээртэй цас буруу өнцгөд дөрвөн үлэрлийн эцэн малчин монголын гудам бий. Цусараа харгалж зүүн зууны билийсэн газар шуурандаа хайртай хөх толгод монгол төвний нэгэ. Бидний энд байсны хүмүүс мэддэг. Би монголын гудам. Бидний энд байгаа хүмүүс мэддэг. Би монголын иргэн. Бидний энд байхыг хүмүүс мэддэг. Би монгол хөө. Намайг кобра гэдэг. Тийм ээ. Би соён мороо сүлдээн бүтээсэн монгол хөө. Би ажил хийж мөнгө олдог. Гэхдээ хэрэгцээнд минь хангалттай хүрдэггүй. Цэвэр агартай цэвэрхэн хотод төрөөсөө хамааралгүй өөрөөрөө амьдардаг шударга нийгмийг байгуулна гэж хүмүүс ярьдаг. Гэхдээ агаар нь бохор, авилгалаар дүүрэн, хот маань хогтой, газар нь гадаа дотоод зарагдсан улсад би амьдардаг. Бидний өмсдөг дийлэн хятад хувцс гэд заасан тэр бүртгэсэн гэсэн. Гэхдээ дийл нь яах вэ? Дотор нь байгаа монгол хүнийг бүртгэж чадахгүй. Гүн ухааны судлаач биш. Хүн ухаанаа гээгээгүй монгол хүний удам бий. Уртын донд уярдагч рок сонсогдортой, наадмын барилдаанд хөөрдөгч хөл бөмбөгт хорхоотой, одоохондоо чадахгүй гэсэн айцын минь дарж олимпийн амгуу төрсөнд би баярлдаг. Утаатай соёлгүй хот гэж харгаасаа илүү Улаанбаатар минь миний нутаг их залуус олон байдаг гэдэгт би итгэдэг. Багийн найзуудын ихэнх нь гадагшаа гарсаж би тэднийг эргэж ирээд ихийг бүтээн гэдгийг мэдчих. Санал хөдлөж авахсан лөөгчнаас сохор зоосч гордохгүй залуус сайхан ирээдүйн төлөө хідэн зуугаараа нэгдэж ам зүрбэл гар зүрдгөн болж амт нөхөд ахтуус болж байна. Амлсан мөнгөний өмнө алхан тусаж хүлээх биш, ажиллаа хийгээд орлогоо олдог, авилах өхгүй, ай хаяулгүй, хүнтэйгэн газартайгаа хүндэшгүй тэр эрэгтэй байна. Хүн шиг амьдарч, ул шиг хөгжлийг би үзэж байна. Энд эцэгтэй, эцнийн ирээдүйтэй, ирээдүйн гэрэлтэй. Намайг амрагдаг. Нэр минь Монгол, дүр минь Монгол, цус минь Монгол, цөс минь Монгол. Эх орон гэдэг эрдний зургаан үсэг эргэж дуусхийн цаг би дуусна. Би Монгол хөө. Уурлаж байна би. Уурлаж байна. Унганасаа их бүр улсын мухагийг ажих бүр уур минь аян тангасч байна. Уурыг би өвдөөсөөс аваагүй. Улсын хуулийг уншаад олоогүй. Өсгөлн зарлаж өмчтөө болгосон ардчлалаас аваагүй. Өсөж чадсан ард түмний хараад өөрөө аян тан батлан гасч байна. Сонголт эрхэн эдэлсэн хүний сохор зоосны өмнө хүрээв гэдэг. Асгаруулсан цусаараа игэл хүмүүсийн байгуулсан ардчлалын зам хазайхад уур минь хүрнэ. Нэг таван төссөн үлч хязгаар тав. Нэг тагоонд хололсон ах дүүс. Нэг зовлон үүрсэн ард түм. Нэг хэсэг нь баяжсан гашуун мөн. Өвдөөсөөс үлдээсэн өлгийн нутг анзарч өөлөн ихэнх угсаад мань мэтийг хуурч үндэснийхээ нэрг ашгийг өнгөтэй цаасаар сольж өлгөн хөгч хоноо хонин мануулж байна. Төрөвч бүү барьсан цас гэр дүлхмөр хахад түүний оронд хонхны дугаар сэрсэн ардчлалын талмаар хотл хуурам гарч үсэнд хувилгасан пост коммунистууд тасаг дээр амьдрал алтгасаач тачигнийг нэг хөгжлөөр цогсооч та мэтийг чигтгэн мал болгож байна. Ядуу амьдралын зулаатай өстөн ингэж суугаад ярганы нис үсэнд нь билүүдэд суугаад яаж би нэх юм бэ? Урмын гасч байна. Урмын ганцхан миний хасаагүй ухаан сарвал аргачлалын гал олуулаа гасч байна. Сүрөгчний их өрмөнд ирээдүйнхээ төлөө хасаа зогсохгүй дүрлцэн. Сүлх болсон төрийг гартайгаа хүн шиг ярдэл дүрлцэн. Өссөн төрсөн өртгөснийхээ төлөө өөрсдийн гараа бүтээсэн юм бүхнийхээ төлөө хүн таны төлөө хүн шиг амьдарч улс шиг хүчгийн төлөө дүрлцэн. Би айлын 8 дахь хүүхэд 5 ихч 2 ахтай. Бид их олоолоос. Хүүхэд насны минь хүмүүжил хүн шанараа шигшигдэж, аавынхаа өгсөн чихрийг ах нартайгаа хувааж иддэг. Олоолаа идсэн чихрийн амт одоо ч надад амтагддаг. Ах нартаа шоглуулж өссөн хүүхэд нас минь арын хаалга гэж мэдхгүй. Авьяас чадвар хоёртан итгэдэг болгосон юм. Эхлээ зүгээр л үг байдаг.
надад мөрөөдөл бий. Энэ зүгээр л үг байсан. Гэхдээ энэ үг олон хүний мөрөөдөл байсан учраас олон зуун жилийн болчлолоос өнгөд дарснуудыг чөлөөлж өнөөдөр тэдний нэг нь ерөнхийлөгч болсон байна. Би Монгол хүний саруул ухаан гэдэг. Энэ бас зүгээр л үг байсан. Саруул ухаантай Монгол хүмүүс олоолаа байсан учраас бид өөрчлөгдөв. Хүний амар биш, хүсэл зоригоор нь байгуулсан юм. Намайг зүгээр л нэг үгэлж байна гэж битгий бод. Эрх чөлөөт нийгмийн энэ хിവэр нь хадгалахын тулд хар 7 сарын нэгнийг харахыг хүсээгүй учраас 19 жилийн дараа бид ардчилсан ерхийлэгчөө олоолаа сонгосон юм. Үнэ зүйлсээ хамгаалахыг хүн бүхэн хүссэн учраас үндсэн хуулиа бид бас олоолаа баталсан юм. Намайг зүгээр л нэг үгэлж байна гэж битгий бод. Элэг нэг тахт үсэм нь их дэлхийгээр нэг тарсаж энэ газар шороонд бид олоолаа үлдсэн учраас эрх чөлөөт тусгаар тогтсон Монгол улс оршиж байна. Гадагш ахарсан Монгол залуус ганцаар төс зовж ханаар хүслэн болсон нутагтаа гэж хүн шиг амьдрахыг хүсч байна. Олон самтлаа цөөхүүл юм шиг байж ханлаа. Одоо боллоо. Хуучин цагийг халж, хувьсгал хийснээр санаж, шударга нийгмийн төлөө бид олуулаа ял. Өнгөж болсон жилүүд эвийн хүч ийн ухаанаар зангидагдлаа. Ургах наран мандаж, ардчилсан засаг олуулаа ял. Намайг зүгээр л нэг үг хэлж байна гэж битгий бод. Хамаг Монголын сонголт нэгэн байхыг мэдж байна. Хамгийн гол нь бид олуулаа. Би бодоо тарж загас барьж чаддгүй. Бид бас нөхөр болох хүнээ өба биш ээ. Ахаа гэж дууддаггүй. Би гацрын шил гэдэг юм. Галтуулан дэлбэрдэггүй, цунами болдгүй, цол газар амьдэрдэг хүн. Айж ичих зүйлгүйгээр цагаан сараа тэмдэглэдэг. Ардчилсан парламенттай Монгол хүн. Одоо би гадаад паспорттай болсон. Гэхдээ би мориороо Европ ороогүй. Онгоцоор л хоёр удаа нисэж ирсэн. Би манжуудад дүнлэгч, чекистэд дуудулж, Сталин шоронд хатагдсан ч хүүгийн Монголын хүү, Бурмынсын хүүтэй цанд тусан годомж, Хөвсөглийн хүү, Цэлэнгийн хүү, Цанхулсан засагтай зад зарлаж, Үл халдсан талбай дээр хөршөглөн зарлаж, үлх юм хэрэг биш, нийслэлийн чулуу шалан дээр, Төлөмсгүй байж, Шүлсгүй хатаж, Ардчлалыг төрүүлсэн Монгол хүн. Би Монголоо мартаж, Орон бүхний пролетар болоогүй. Би коммунистуудаас мөнхийн цаз авсан эзэн чигсээ Монголынхоо түүхэнд буцааж өгсөн ардчлалтай Монгол хүн. Улаан бол сүнтэйгээ лонтойгоо шатсан газар нутгаа малтайгаа ард түмэндээ нэргүүлж байсан ардчлалтай Монгол. Өрөөлийн давтаа салж өөрийн толгой мэдлэгтээ тусгаар улсыг байгуулсан би ардчлал экономи гэлхийн хамгийн ардчлалтай улс болно гэдэг дэгдэгдэг. Миний үгээр хөх Монголын утга нийгмийн ялгах талын цахин цагаан турхтан тасан дээр гарах мөртөө таасан дээр бичих мөртөө төрөө бие оруу сонгосон тийм ээ ард түмний хэлж би ардчлалтай хоо намайг амраа гэдэг цэцгийн толгой тасдаггүй мөртөө цэцгийн толгойг авдаггүй хөлдөө байхыг мэдчихэе.